Чи хойдоос нь хардсан юм уу? Миний утасны хойноос ингээд завсраар нь хар даа. Юу гэнэ? Утасны хойноос завсраар нь эндээс нь яаж харагдаж хар даа? Зүгээр л шүү дээ. Би аймар daarаад байгаа байхгүй юу хүмүүсээ. Одоо энэ үзүүлж байгаа бичлэгний ер нь тайлбарыг оруулъя. Ер нь л аймар утгагүй болсон байхгүй юу? Аа, тийш. Чингэлтэй дүүргийн хүүхэд гэр бүл хөгжлийн төв билүү. Аа, дээрлэгэлт дэлгэрэх ёсгүй гэсэн аянтай тийм тэмцээн зохиогоод сургууль Чингэлтэй дүүргийн сургуулиуд дундад тэгээ манай ангийн хүүхдүүд оролцъё гэж шийдсэн юм аа. Тэгээ камераараа бичиж аваад ер нь бол зохиолуудаа гоё гаргаад хийсэн байгаа. За, буцаад энийг анхаараарай. За. Би. Юу хийх бүгд. Дээрлэхэлт гэдэг энэ гурав гэдэг дэлгэрэх ёсгүй. Дээрлэхэлт дэлгэрэх ёсгүй. Тэр юун дээр постлуулсан бичлэгийнхаа хайлтын хэсгийг харуулъя. Яасан? Тоглоом шүү дээ. Тэгээд юу болсон гэж санана хүмүүсээ. Манай анги нэгдүгээр байранд орсон байдаг юм аа тэр тэмцээнд. Тэгээ бид нар 2 сая төгрөгийн шагнал авсан. Авсан гэж аваагүй заяа. 10 сургуулийн 12-ийн Д анги тоглоо. Яа, энэ уйлаад байдаг штэ. Яа, манай гол яа. Баярлалаа, баярлалаа. Аа, за Мишелийн сэтгэл хэр байна? Аймар гоё. Хөөх. Аймар салхитай байгаа сонсож байна уу? Салхи ойртож байна. Утас хөдөлж байна. Одоо тэгээ салуулаад энэ юм гоч гоё болж байна. Тийм шиг. Би юу хийчихвэ? Намайг юм өнгөрсөн өдөр байсан юм. Хараа суудаг тийм. Аа, чи шиг. Йоо, ингэж энэ өнцгөөс аймар нууц камер шиг харагдчих штэ. Шат өгч байгаа шиг. Сайн байцгаана уу хүмүүсээ. Би хичээл дээрээ байна. Би загас шиг харагдаж байна юм. Манай number one багш тэнд сууж байна. Юу ч хийж байгаа мэдэхгүй. Би ч хувьдаа машин шиг юм байна. Мэдэл удаа охин байдаг байхгүй та нар харах уу нараа. Машин дээр хамт харцаа энэ аймар сонин. Эцэст манай анги зурагтаа сольж байгаа шүү дээ. Чи окей байх уу? Тэр ажиллаж байгаа гэж надад тэрээс асуудаг. Би солонгос хэлний сургалтанд явж байгаа. Оройн ангид сууж байгаа учраас ер нь нэлээд оройд чараад. 어렵습니다. Тэгээ манай сургуулийн урлагийн үзлэг болж байгаа. Цонх мох дуграад ч одоо. The fucking одоо хэний юм юунууд вэ? За мэдэхгүй. Памперсны уут байгаа шиг сургууль дээр памперсны уутыг юугаа ч хийж байгаа. Яа цаахнаа байна. Хэн ч ирэхгүй юм бах та. Юу хийх вэ? Үгүй, энэ ангид хүн байна уу? Энэ ангид хүн байгаа юм шиг мэдрэмж төрөөд надад яагаад чинь. Тэр яагаад наа? Тэр хоёр яагаад наа? Урлагийн үзлэгийн бэлтэж байгаа үйл явц гарч байгаа. Bruh. Амьдрал эхэллээ гэж санаа. Надад юм үнэртэй санагдаад байна. Гэж гэж энэ дээр явъя. За, Нөгөө нэг урлагийн үзлэг дуудах энэ дээр. Урлагийн үзлэг дээр дуудлах энэ. Тэгээ би болохоор нөгөө нэг хамтлаг дуунд нь орсон. Урлагийн үзлэгт орох өдрийн бичлэг. Тэгсэн чинь Акаки тэнийг ичиж таслаа. Нөө ийм бүр аймар болсон байсан. Манай урлагийн үзлэг өнөөдөр болох байна. Чи ерөөсөө бууж ирэхгүй байвал зүгээр юм шүү. Үс чинь ерөөсөө бууж ирэхгүй байвал зүгээр юм шүү. Үс чинь ерөөсөө бууж ирэхгүй байвал зүгээр юм шүү. Йоо. Чи гоё урлагтай зүгстэй байдаг юм шиг. Аа наа чи нөгөө бөмбөрцгийн архичтан биш. Яаж хийж байгаа юм? За би та нарт ангийнхныгаа яаж бэлдэж байгаа талаар харуулъя. Тэгээ зүгээр сууж байна. Энэ бүр ингээ унтсан байна. Энд нүрээ будалцаж байна. Тийм. Энэ. Look at this, I'm so pretty. Энэ би бөмбөрцгийн архи очиж. Сарыг гаргаж яваа. Яачва, яачва. Би өөр аймар гарсан шүү дээ. Тийм байна. Энэ дандаа ингэж утас булгаадаг байхгүй нэг яг юмтай ингэж жоохон. Энийг оруулахгүй шүү. Оруулна. Яах вэ? Нээ чи орж гэж. Ээ зэ. Манай ангийнхан урлагийн үзлэгт орлоо. Сэтгэл биш чи миний хувь. Аа за би өнөөдөр сэтгэл ямар байна? Гоё. Аймар гоё. Аймар гоё. Энэ хараа ингээд ингэж өмсөхгүй бол боломжтой байгаа. Би бас ингэнэ. За сэтгэл ямар хуу байна? Улсагийн хөрөм. Аймар гоё. Аймар юм аа. Аваач. Аваарсан юм чи. А за хэлэх үг байна уу? Мундаг шав. За энд ингээд том авдар болон мини авдар байна. Happy birthday to you. Йоо. Төрсөн өдөр нь болж байгаа хүнийг харцгаа. За за за. За за за. Оо ёо за за за. За за за. Оо ёо за. Болно. За ингээд манай Цолбон бөө болох замлаа хэзээнээс эхэлсэн бэ? Нэг минут. За нэг минут. Гараад өөртөө итгэлтэй алдсан ч бай, алдаагүй ч бай, бүгдээрээ өөртөө итгэлтэй. Дуусгах юмаа заавал дуусгах шүү. Дундуур нэгэ ч хайж явахгүй шүү. 2 1 10. Аа аймар алхах шүү дээ. Орох гээд хүлээж юм. Тэгээ яах вэ? Тэгэл манай хамтлаг дуу яг сургуулиасаа дөрөвт орсон л доо. Хамтлаг дуу oh my god. Ээжийг юу гэдэг лээ? 엄마, Аавыг 아빠, бүтнээр нь хэлээч. 아버지, Ээжийг. 어머니. Яа би ч бараг Харабожигийн нөгөөх нь 하르모니, юу юу харамони? 하르모니, 할머니. 하르모니, 할머니. 할머니. Бид хоёрын Япон биш ээ. Япон биш. Одоо манай солонгос хэлний мэдлэг ингээд дууслаа ер нь бол. Би энэ ингээд сахалтай юм шиг цээжиндээ өсдөж юм шиг. Цээжиндээ өстэй юм. Булангийн өнөөдрийн зорилго бүтсэн үү? Бүтсэн. Нэмэгийн зорилго бүтэж гэнэ үү? Эхлээгүй байна. Эхлээгүй байна. Юу миний зорилго юу юм? Амьдралын зорилго бүтсэн үү өнөөдрийн? Бүтсэн. Миний зорилго өнөөсөө би зорилгогүй амьдардаг. Ямаха. Ямаса. Ер нь би юм болгоны хамгийн хойно явдаг байгаа. Яагаад ч миний удаандаа ч зүгээр л намайг орхиж явдаг гэдээс би ийм хаягдмал байгаа л та. Хулаа чи яагаад ийм нохойн замаар явуулаад байгаа юм бэ? Яа! Боллоо. За. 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 Тийм гоё сайхан те тайван удаан явж болно доо. Заавал ингэж юм ховонд яарж байгаа юм шиг тийм түргэн шуурхай явах шаардлага байдаг юм уу? Ингэж сүлд нүлдэх шаардлага. Тэр нь гоё мод зад нагаа л шүү дээ. Гацуур юм чинь дээ. Гацуур биш лүү? Яа шүү дээ. Зундаа өлдөө ногооно. Би одоо чичрэх үгүйгээ мэдэхгүй байна. Аймар гоё гарч ийн. Нүс ингээ өөртөхөө зургийг дараад гоё гарч ил гээд. Би жоохон болоод юм дээ. Аймар галзуу чи. Би бол энэ уулын тамирчдын ахлагч байгаа. Өнөөдрийн хувьд. Тэг чи ахлах юм уу? Хамгийн сүүлд алхаж байгаа. Та нар энэ цас руу ингээ шигдэж байгаа гутлын чимээг сонсож байна уу? Йоо. This is the skin of a killer, Bella. This is the skin of a killer, Bella. Яа, наа гарахаа бүр яваад идэв штэ. Энэ уул усныхаа цавд сонсч ийл намайг авраарай. Би энэ дээр суумаар байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ цасыг би холдоол их чинь цас мөс байсан биз дээ. Мөсөө чинь суухаар хайлна л та тий. Яа. Яа, бүгдээрээ чимээгүй болчихов. Хүй. Чимээгүй болохоор аймар чимээгүй сонсогддог юм шүү дээ хүмүүсээ. Oh my God, we did it, guys. Хоолой радио ярьж байна. Энгэрээрээ. Оо. Та нар тий худлаа дөө. Йоо, ямар ээр гарч байна уу? Өө ингэ юм шүү дээ. Салхи сонсогдож байсан ч миний яриа бол сонсогдож заяа. Бид нар одоо бууж гин.